Шалгаан суухаар нь бас сандал дээр сууж байгаад жоохон амарж байгаад орно. Өвдөхөөр л ер нь амарчин дөө шатаар буухдаа амарна. Ороод тэгээд сандал дээр сандал олдохгүйгээс зөв бөөн хүмүүс байгаа учраас тэгээд өвдөнө, өвдөхөөр бас доош ингээд суучихна. Эд өвдөлт нь 2 сараас эхэлсэн. 2 сарын дундуур. Яг үнэнийг хэлэхэд хоол идэхгүй. Хоол ингээд бүтэн бараг л хэвдээд шахуу иднэ. Тэгэхэд л хэцүү байсан. Тэ халуун хоол идэхэд тэгээд хэвтээгээрээ хүн яаж хоол идэх вэ? Хөл гарын л нэг сайн барьж юм да өөр тэгээд босгоод явах гээд тэгэхээр даахгүй юм чинь. Анх уул нь яг анх өвдөж эхэлж байхад эмнэлгийн хажуу талын эмнэлэг дээр очисон юм. Тэгээ нэг зураг аваад тэгээд нэг тариа тариулаад тэгээд юу яана хагалгаа хийнэ гэсэн. Мэс засал хийгээд яана гэхээр дараа нь ажил хийж болохгүй гэдэг юм уу. Эмч урдны нэг үзүүлж байсан эмч нар дандаа тэгдэг байсан. Мэс засал хийлгэх юм бол дараа нь ажил хийж болохгүй гэдэг байсан. Тэгээд л ажил төрлөнд орж чадах юм болов яах юм бол мэс засал хийлгэ гэхээр бас хэцүү байсан л даа. Одоо яг тийм мэс засалд яаж ордог юм бол яадаг юм бол хэдэн сар хэвтдэг юм бол яадаг юм бол гэж бодсон доо. Өөрт нь ч бас сэтгэл нь жоохон эвгүй байсан. Хагалгаанд орсны дараа бас сэтгэгдэл бол хэцүү байсан. Үнэхээр хэцүү байсан. Тэгээд өвдөд одоо хэвтчихвэл одоо яана мөнгө төгрөг одоо хэцүү. Энд чи угаасаа л мөнгө хураах гэж ирж байгаа юм чинь. Энэ одоо өвчин бүр удаашраад эдгэхгүй бол яана гэж бодвол бүр аймаар хэцүү. Дотор бол бүр хэцүү давчдаж өгөхгүй л байсан. Нэг хэсэг ажлын тийм зар мартай тийм юу байдаг. Тэндээс харж байгаад яг Монгол сайт дээр угаасаа байж ирсэн. Хамгийн гол нь сайт руу нь орж харсан. Тэгээд яг эмч нөгөө нэг юугүйгээр мэс засалгүйгээр эмчилдэг гэхээр нь олзуурхаж ирсэн тийм. 갔다 오셨나? 어우, 선배노 안녕하세요. 이쪽에 앉으시고. 편안하게 편하게 계속 목 뒤에 지칠 움직이면서 тэгэл 아니 юм одоо хураачаад 잘 먹고 쉬었다가 오는데 괜찮은데 갈 때 힘들어요. 갈 때 힘들어요. 네. 오늘 올 때 몇 번? Ямар зураг MRI зураг авахулсан. Тэгээд тэрнийхээ дагуу эмч тайлбарлаж хэлж байгаад ийм ийм юм болохгүй байна гэж хэлж өгсөн. Тэгээд тэрнийхээ дагуу эмчилгээ хийнэ гэж хэлсэн. Өөртөө итгэлтэй явж ирлээ. Эхний нэг ганц хоёр хоног яваад гайгүй болж исэн болохоор цаашдаа яваад би ер нь эдгэх юм байна. Тэгээд ч ер нь яг ороход нэг л тийм юу гэх юм тийм өөр юм шиг ч юм одоо тэр манай тим эмчүүд нэг уриалах аймаар худлах хүлээж авсан. Хэдэн хоног ингээ эмчлүүлж байгаа гэхэд аягүй хурдан өөрчлөлт маш сайн. Дуушуутай болоод сэтгэл бас өндөр энэ хоёулаа сэтгэл өндөр юм. Тэгээд ийм байгаа болохоор 6 сар гэдэг чинь 6 сар 5 хоног гэдэг чинь эрс ондоо байгаа зү тийм ээ. Нэлээн хүнд өвчтэй байсан. Одоо 3 сар гарan болж байна. Зүгээр сайх чөлөөтэй явж байна. Бараг миний өвчин бараг 90%, 90%-аас дээш явж магадгүй. Одоо жоохон нэг удаан явах мовх тэр тал дээрээ жоохон хугацаа шаардагдах байх. Анх очсоныхоо бодвол одоо бол хамаагүй эрүүл хүн шиг л би зүгээр л. Ганцаараа явж гин 5 10 минут. За, миний харж байгаагаар мэдээж сайн л байгаа болсон. Тэгээд дээр нь одоо энэ ойр хавийн хүмүүс бол хэцүү л байсан. Тэгээд одоо эдгэрэхгүй бол одоо яана л гэж бодож байсан бас. Хөргөгч хүртэл яваад өөрөө ингээд бүх юмаа хийгээд байхлаар бас сэтгэл өндөр байна л даа. Манай хүн болохоор яг юу их дуу шуутай болсон. Сайхан байна, сэтгэл тайван тэгэл. Оо, сэтгэл өндөр байлгүй хурдан хүний өвчин эдгэдэг. Ажил төрөл олж хийнэ. Тэгээд тэгж одоо энд Усын эмнэлэг бол надын хувьд одоо энэ эдгэшгүй өвчин гэж өөрийгөө бодож явж ирсэн сэтгэлийг минь эдгээж өгөж часаа ингэж сонсогдсон. Чихэнд ингэж сонсогдох байлгүй дээ. Хамгийн түрүүнд ингэж часаа юм ингэ ярих ч юм уу хүмүүс ороход бол тийм их дурсамжтай. Сайн. За, ингээ манай хүн одоо ингээ сайн эдгэрсэн болохоор тэгээ хоёулаа хамт одоо ажил хийгээд мөнгө ороогаа тэгээ Монгол руугаа явна даа. Эмнэлгийн хамт олонд маш их баярлалаа.